Төр нийгмийн нэр зүтгэлтэн Содномын нэрэмжит Өргөн сумын ерөнхий боловсролын сургууль. Орон даяар явагдаж буй багшийн гүйцэтгэлийн үнэлгээнд оролцож байгаа багш нарын танилцуулга. Хөгжмийн багш Эрдэнэ Цэцэг ажилласан жил 23, мэргэжлийн зэрэг заах аргач, амжилтын байдал боловсролын тэргүүний ажилтан, 2023 оны сургуулийн шилдэг багш, жил бүрийн багшийн ажлыг дүгнэх гүйцэтгэлийн үнэлгээнд 2023 онд 4-р индекс, 2024 онд 2-р индекс, 2025 онд 2-р индекс. Дуршлага хөгжмийн багш укулеле болон гитар үндэсний хөгжмийн сургалтыг ногтмол сайн зохион явуулдаг. Яргуй наадам, бүсийн урлагийн наадамд шав нараа амжилттай бэлтгэн оролцуулж өндөр амжилтууд гаргадаг. Хим биологийн багш Шин Заяа ажилласан жил 13, мэргэжлийн зэрэг заах аргач, амжилтын байдал 2024 онд боловсрол шинжлэх ухааны яамны жуух бичиг, багшийн ажлыг үнэлэх, дүгнэх гүйцэтгэлийн үнэлгээ 2023 онд 2-р индекс, 2024 онд 3-р индексээр үнэлэгдсэн. 2025 оны сурган хүмүүжүүлэх уншлага тэргүүн байр. Дуршлага химийн дугуйлан хичээллүүлдэг Дорноговь аймгийн биологийн багш нарын сайн хичээл, хамтын хичээлд ургамлын үндсээр ус эрдэс, бодис дамжих нь хичээлийг хамтран бэлтгэж заасан. Физикийн багш Инх Баяр ажилласан жил 18, мэргэжлийн зэрэг тэргүүлэх зэрэгтэй. Амжилтын байдал ардын боловсролын тэргүүний ажилтан, жил бүрийн багшийн гүйцэтгэлийн үнэлгээнд 2023 онд 2-р индекс, 2024 онд 2-р индекс, 2025 онд 3-р индекс, 2024 онд Отхон баярын нэрэмжит эх хэлний олимпиадад 1-р байр, алтан медаль, 2025 онд замын үүд суманд болсон эх хэлний олимпиадад алтан медаль, Дорноговь аймгийн физикийн багш нарын хичээл төрлийн физикийн олимпиадад 2024, 2025 онуудын 1-р байр, алтан медаль, 2026 оны мөнгөн медалийг тус тус хүртээд байна. Дуршлага физикийн дугуйлан хичээллүүлдэг. Технологийн багш Баяр Сайхан ажилласан жил 17, мэргэжлийн зэрэг боловсролын тэргүүний ажилтан, амжилтын байдал 2024 онд боловсрол шинжлэх ухааны яамны боловсролын тэргүүний ажилтан цол тэмдгээр шагнагдсан. Багшийн ажлыг үнэлэх, дүгнэх гүйцэтгэлийн үнэлгээнд 2025 онд 3-р индекс, 2024 оны сургуулийн ур чадварын уралдааны интерактив хичээлээр 2-р байр. Дуршлага гар зургийн дугуйлан хичээллүүлж бэлтгэсэн шав нар нь аймаг сумын гар зургийн уралдаанд амжилттай оролцдог. Математикийн багш Баасан Заяа ажилласан жил 8, мэргэжлийн зэрэг заах аргач, амжилтын байдал 2024 оны математикийн хичээл төрлийн олимпиадад хүрэл медаль, 2025 онд сумын засаг даргын өргөмжлөл, 2024 онд багшийн гүйцэтгэлийн үнэлгээнд 3-р индекс, 2024 онд сургуулийн ур чадварын уралдааны интерактив хичээлийн 2-р байр. Дуршлага математикийн болон сэтгэх чадвар, логик пазл дугуйлан хичээллүүлэн явуулдаг. Нэгдлийн хамтын үйл ажиллагаа зорилго багш бүр өөрийгөө хөгжүүлж, мэдлэг боловсрол, мэргэжлийн ур чадварыг дээшлүүлж, сурагчдын сурлагын чанар, үр өгөөжийг сайжруулж, хамтын үйл ажиллагааг хөгжүүлэх зорилго тавин ажиллаж байна. Жил бүр уламжлал болгон зохион байгуулдаг байгалийн ухааны хичээлийн олимпиадыг зохион байгуулж, сурагчдын сурах хөгжил, амжилтын үр дүнг тооцсон ажилладаг. Сонирхолтой туршилт, туршилтад хичээлийг, хичээлийн агуулга, сурагчдын нас, сэтгхүйн онцлог тохируулан 6-аас 9-р ангийн сурагчдын дунд тогтмол зохион байгуулж, сонирхолтойгоор үйл ажиллагаагаа явуулж хэвшүүлсэн. Багшийн ажлыг үнэлэх, дүгнэх, багшийн гүйцэтгэлийн үнэлгээнд 2 жил дараалан нэгдлээрээ 100% гүйцэтгэлтэй тэнцсэн амжилтыг үзүүлсэн. Багш нарын хувьд бүгд заах аргач тэргүүлэх мэргэжлийн зэргийг 100% ханган ажиллаж байна. Багш нарын заах арга барил, арга зүй, ур чадвар сайтай багш нараар байгалийн ухааны заах аргын нэгдлийг бүрдүүлсэн нь бусдаас ялгарах давуу тал онцлогтой. 2025 оны сурган хүмүүжүүлэх илтгэлд заах аргын нэгдлээрээ 2 дугаар байр, заах аргын нэгдлийн багш нар мэргэжлийн хөгжил, мэргэжил дээшлүүлэх сургалтанд сууж ажлын байрандаа байнга хөгжин дэвшиж ажилласаар байна. Төр нийгмийн нэр зүтгэлтэн Содномын нэрэмжит Өргөн сумын ерөнхий боловсролын сургууль.